За, сайн байцгаана уу? Өнөөдөр миний бие маш олон сарын дараа фитнесийн заалыг зорилоо. Хүүдээ багтсан 41 арзмарын пүүзний улыг угаагаад 37 38 өмсдөг хөлөө хийгээд фитнес заалыг зорьсон маань хэтэрхий удсан болохоор миний бэлтгэлийн пүүз намайг орхин одсных байлаа. Нөгөө ном уншихад урт оймс, гоё янзалсан хумс, сүлжмэл хөнжил ямар ч хамаагүй ном хэрэгтэй гэдэг шиг яг үнэндээ би дасгал хийх гэж фитнесийн зааланд очиагүй. Marriage Mongolia компаниас надад илгээсэн фитнесийн эртөөзөө өмсөөд энэхүү богино бичлэгийг хийх гэж очсон. Угаасаа л фитнесийн зааланд хэлбэрдээ зогсож байгаа нь ганцхан би биш. Толгоогоо буусан хажавтай хүүхнүүд олон ангид кино үзээд сууж байна л шүү. Хоб болох үү дээ. Би энэхүү эртөөз жирийн нэгэн эртөөзөөс өөр гэдгийг тайлбарлах гэж байгаадаа баяртай байна. Нурууны хэсэгтээ өнөө гайхал Бианши чулуутай, хөлний хэлбэр засагч lycra print тэй, суудал өндөртөө, за, хамгийн гол нь давсаг хэвлийн хэсгээр маш сайн дарж өгдөг. За, тэгсэн мөртлөө над шиг цулцайсан булбрай эмзэг шар хүний булцайсан арьсанд хуваагдал үүсгэдэггүй, маш эвтэйхэн. Өмсөхөөр бүр тайлмааргүй мэдрэмж төрдөг. За, би өмнө нь ямар нэгэн эртөөз, татуурга, даруулга, элдэв чулуу хүний биед нөлөө үзүүлдэг гэдэгт хэзээ ч итгэж байгаагүй. Энэ амьдралдаа ямар нэгэн сүлжээнд элсэж байгаагүй. За, гэвч одоо Marriage Mongolia компани надад дөрвөн төрлийн бараа бүтээгдэхүүн илгээгээд бүтэн сарын хугацаа өнгөрсөн байна. За, энэхүү сарын хугацаанд би өдөр бүр эдгээр дөрвөн бараа бүтээгдэхүүнээс хэрэглэсэн. За, тухайлбал давсаг хэсэгтээ, хэвлийн хэсэгтээ Бианши чулуутай татуурга, даруулга, нуруу хэсэгтээ Бианши чулуутай энэхүү эртөөз. За, энэхүү одоо харагдаж байгаа энэ бүсийг бол өдөр болгон хэрэглэсэн. За, яагаад гэхээр манайх ингээд 3 давхарт амьдардаг. Өдөрт би бүр хэдэн зуун удаа шатаар өксөж урууддаг, тороор хүнсээ зөөдөг. За, ойрхон давтамжтай эсрэг талын байранд байдаг угаалганд ингээд хүн тийм өргөөд угаалга хийдэг. За, тоног төхөөрөмжөө өөрөө үүрээд өдөр болгон ямар нэгэн байдлаар зурганд явдаг. Компьютерийн ард удаан цагаар сууж юм бичдэг, эвлүүлэг хийдэг. За, энэ болгонд надтай хамт байсан, надад дэмжлэг үзүүлсэн, надад тав тухыг мэдрүүлсэн зүйл бол Marriage Mongolia компани бараа бүтээгдэхүүнүүд байсан. Тэгээ бүр өмсөөд унтчмаар тийм тав тухыг надад мэдрүүлсэн. За, тэгээ бас арьсны ой санамж гэдэг зүйлийн талаар товчхон хэлэх юм бол таны, миний арьс одоо ямар нэгэн байдлаар ямар нэгэн хэлбэрт тодорхой хугацаанд байх юм бол, за, ийм байдалд байж болох нэ гэсэн ой санамж тэнд үүсдэг юм байна. За, үүнийг нь одоо судалж мэдсэн орчин цагийн гоо сайханчид, хүний биед ойрхон ийм бараа бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг компаниуд одоо үүнийг тусгал болгосны нэг нь Marriage Mongolia. За, гадуур бас хуурамч бараа бүтээгдэхүүн их байх эрсдэлтэй болохоор та бүхэн маань Marriage Mongolia гэсэн энэ албан ёсны хуудаснаас нь захиалан аваарай. За, дээр дурдсанчлан бас болор 88 гэсэн кодыг хэлээд яарамгийн салбараас нь бараа бүтээгдэхүүн авах юм бол гарын бэлэгтэй байгаа шүү. Тэгээд 1000 сонсохоор нэг үз гэж та бүхэн маань өөрсдөө захиалаад хэрэглээд үзээрэй. Амжилт хүсье. Үздэг эмэгтэйчүүд. Та marriage даруулгын талаар мэдэх үү? Мэд.